Өнөө өдөр манай энд чинь одоо Veterans Day буюу баярын одоо нэг амардаг өдөр байгаа. Тэгээд ингээд шатанд ороход нэг захиалгал байгаа юм байна. Меню нь 35 99, одоо ийм л юм байна. Тэгээ би одооны байдлаар ийм юмнууд авах ер нь ингээд ногоо сайн идмээр санагдаад ханиадтай байгаа учраас шүл тэгээд ногоо идье гэж бодоод ороод ирсэн. Тэгээ гоё нөгөө цам хооллуугаар захиална шүл эднийх гоё махан гоё юм. Тэгээд уснуудаа захиалаад ингээд ханиадаа ингээд гайгүй болсон. Аа, ханиад гайгүй болохын тулд чармис гэдэг нэг захиалсан байгаа. Одоо авсан байгаа. Тэгээд идээд ээжтэй. За, би тэгээд ханиадтай байгаа учраас шүл мүл ууя гэж бодсон. Тэгээд ерөнхийдөө ингээд сахиотыгаа хийчихэж байгаад тэгээд ингээд ногооноос эхэлээд ингээд ногоо сайн идэхдээ тэц дүүрээд байна. Тэгээд угаасаа эрүүл мэндийн тэгээ ийм их ногоо авчихсан. Ногоо навч. Тэгээд ногоо навчаараа тэцээ дүүргэдэг байгаа. Зодноо одоо шимтдэг учраас ногоо их сайн. Тэгээ одоо эндээс яг энэ хүмүүс байна. Ер нь all you can eat жоохон их гээд байдаг. Тийм учраас болгоомжтой идэх болохгүй. Тэгээ мах зохиоцсон байна. За, ингээд халби идэж байна. Халби ч бас гоё шүү дээ. Тэгээ ингээд энэ болохоор яг ингээд ийм аймар гоё махтай. Мах нь гоё юм шүү. Яг нөгөө нэг мэг одоо нэг хоолны газар чинь тэрний төлөө аваад солонгос зөв солонгос төлөө болсон шүү. Тэгээд энэ steamed egg буюу одоо энэ steamed өндөг гоё байдаг. Одоо ханиадаа идэх гэж. За, тийм халбигаа чихэртэй учраас ингээд түлхэх гээд байдаг. Сул талтай аль болохоор түлхэхгүй шаардлага.